хаалгагүйгээр гэр байшингаа дулаалах аргыг санаачилсан Монгол инженерүүдийн бүтээлтэй цогн харахын дүүргийн удирдлагыг танилцлаа. Энэ талаарх мэдээлэлд анхаарлаа хандуулна. Хэсэг Монгол инженерүүд нэгдэж Улаанбаатар хотын агаарын бохирдлыг бууруулахад хувь нэмрээ оруулах үүднээс түүхийн нүрс 100 хэрэглэх шаардлагагүйгээр гэр байшингаа дулааж болох шийдлийг олжээ. Тодорхойлбол гэр байшингийн нэмэлт халаавартай зоох, бүрэн шаталттай нам даралтын зоох, халаалтын секц, халдаг ширээг зохион бүтээж, айл өрхөөдөд суйрлуулж өгөхөд бэлэн болсон байна. Тэдний энэхүү санаачилгыг төрөөс дэмжин ажил бол хотын утааг бууруулахад хувь нэмрээ оруулна гэдгийг зохион бүтээгчд онцлсон. За энэ гэрийг нараар. За тэгээд цаглагаанаар салхиар гэх гурван их үсрийг халаачих. А төвийн эрчим хүчнээс одоо нар сархиад салхиа болоод зөвхөн төвийн эрчим хүчнээс халаахад нэг айл сардаа нэг за 25-30 мянган төгрөг төлөхөр. Одоо энэ өвлийн хөвтөнд шүү дээ. Нүүрс төлснээс 3 дахин бага сардлыг тэр халаачих. Улаанбаатар хотын агаар хөрсний бохирдлыг бууруулахад төрөөс тодорхой ажлуудыг хийж байгаа хэдий ч төдийлөн үр дүнгээ өгөхгүй байсаар өнөөдрийг хүрсэн. Төр эрэгтэйгээ хамтран ажиллаж Монгол инженерүүдийн шин санаачилгыг дэмжихэн чухал юм аа. Сонгон хайрхан дүүргийн удирдлагуудын зүгээс Монгол инженерүүдийн санаачилсан шин аргыг дэмжин ажиллана гэдгээ илэрхийллээ. За өнөөдөр сонгон хайрхан дүүргийн маань 7-р хорон дээр энэ эрүүл орчин зүй ах төрийн бас байгууллага Монгол инженерүүд манаас хамтарч энэ одоо утааны төлөө эсрэг одоо бас өөрсдийнх нь боломжийг ашиглаж энэ Монгол одоо гэрийн ахын одоо монголчуудын суурж ирсэн Монгол гэрийг одоо яаж одоо цахилгаангүйгээр халаах одоо юм боломж нь байна гэдэг тал дээр бас ажи нүүрс төлөхгүйгээр за энэ дээр бол бид нар газар дээр нэрэд үзэхэд үнэхээр юм бас нэг шийдэлтэй манай ахуйд одоо нөхцөл байдал тохиргоц хэмжээний одоо үйл ажиллагаа болсон байна. Тэгээд за дүүрээс бол ямар ч юм энийг сөнгө хайрхан дүүргийн одоо энэ байршиж байгаа төрийн бас байгуул маань сөнгө хайрхан дүүргийн 7-р хороон дээр байна. 7-р хорооныхаа иргэдэд бол энийг сурталч хэлж эндээс одоо үүдэд бол иргэд маань бол энийг бүхий л одоо дүүргийнхаа хэмжээний гэр хорооллыг нэвтрүүлэх гэсэн юм зорилготой болоод өнөөдөр ингэ газар дээр нь танилцаад явж байна. Монгол гэрт амьдардаг хүмүүс дулаалгаа шийдэж чадахгүй улмаас 4.5-аас 5 тонн нүрс 2 метр куб орчим мод зарцуулдаг байна. Харин Монгол инженерүүдийн зохион бүтээсэн технологиор дулаасан 5 хантаа Монгол гэр 1.6-аас 1.5 тонн нүрс 1.5 метр куб мод зарцуулж байгааг туршилтаар баталгаажуулжээ.